энэхүү нэвтрүүлгээрээ Монголын уурхайн салбарыг төдийлөн судлагдаагүй талаас нь үзүүлэхээр зорилоо. Нутаг бүрт очиж хүмүүстэй уулзан уурхай тэдний амьдралд хэрхэн нөлөөлж байгаа тухай ярилцсан. Бодлого боловсруулагчдтай уурхайн хөгжлийг дэмжиж, хүчирхэг салбар болгохын төлөө юу хийх шаардлага байгаа болон уурхайгаас олсон орлогыг иргэн бүрт тэгш хүртээх үр ашигтай зохицуулалтыг яаж хийж байгаа мэдээллийг авах юм. Өнөөдөр уурхайн Монгол Улсын эдийн засгийн 20%, экспортын 86%-ыг бүрдүүлж байна. Гэтэл сайн менежментээр чанартай хөрөнгө оруулалтыг татах тусам уурхайн цаашид ч ажлын байрыг тогтвортой нэмэгдүүлж, эдийн засгийн өсөлтийг дэмжих томоохон боломж хүч юм. Уурхайг монголчууд бид юу гэж ойлгодог вэ? Уурхайтай холбоотой үзүүлж байгаа мэдээлэлд ихэнхдээ томоохон компани их хэмжээний мөнгөний тухай л яригддаг. Уурхай гэхээр л хүнд машин механизм, олборлолтын талбайнуудыг харуулдаг учраас иргэд энэ л дүр зургаар нь төсөөлнө. Гэвч уурхай нь монголчууд бидэнд олон талаар үр ашгаа өгч байна. Энэ талаас нь та мэдээлэл авах гээд үзтээ. Уурхай орлого бий болгодог. Уурхайн ажлын байрыг бий болгож зогсохгүй орон нутгийн хөгжлийг дэмждэг. Дотоодын мянган компани бүтээгдэхүүн үйлчилгээгээ нийлүүлснээр баялаг бий болгож, эдийн засгийн аюулгүй байдлыг хангахад өндөр хувь нэмрээ оруулж байна. Нийгмийн салбарт ч өрөөгөөж өгч, орон нутгийн хүн амын эрүүл мэнд, боловсролын үйлчилгээг орчин үеийн түвшинд хүртэх болж байна. Үүнээс гадна бичил, зээл, тэтгэлэгт хөтөлбөрүүдэд иргэд хамрагдаж байна. Бидний эхний зогсоол Өмнөговь аймаг байв. Зэс, нүүрс, алтаар баялаг, уурхайн томоохон энэ бүс нутгийг оюу толгойн ордоор нь монголчууд байтугай дэлхий андахгүй болжээ. Өмнөговь аймагт олон улсын болон дотоодын уурхайн компани ажиллаж байна. Бидний зорилго бол эдгээр компани уурхайн ойролцоо амьдарч байгаа хүмүүсийн амьдралд хэрхэн ямар байдлаар нөлөөлж байгааг ойлгох явдал юм. Би Дундгой аймаг Үлцэт сумаас 2010 онд жилжиж ирсэн. 2012 оноос хойш сайлын хүнээс хааж амьдарч байна. Одоо манайх нэг 10 гарын үнээл сааж байгаа. Тэгэхээр өдөрт нэг 40-50 литр суугаараа тэрийг бол ер нь өдөрт нь зарчдаг. Сумыгаа 2 цэцэрлэгт нийлүүлдэг. Жижиг кемпүүдэд энэ төр бол өгдөг юм л та сүү тарга. Энэ уурхайнуудын угаарч одоо олон лайл ур ашиг нь хүртэж байх шиг ба шүү дээ. Хоёр хүүхэд энд ажиллаж байна. Нэг нь энэ цогццгийн сургуулийн цэцэрлэгийн багш хийж байгаа. Нэг нь болохоор 5-7 жолооч хийж байгаа. 5-6 жилдээ ногоо тарьж байна. Одоо төмөс сүнсний ногоо бүх төрлийн ногоо тарьж байгаа. Байцаа, дуун, сангин, соримс, тэгэл хулуу байна, чинжүү, тэгээ навчит байцаанууд, төрөл бүрийн ногоо таригдана да энд. Үн төлбөргөө, газраа өнгөө, усан өнгөө. Энэ бас 5-6 жилийн өмнө одоо усчуулалтаа бэлдэж өгсөн ш талбай малбай усчуулалтын бүгдийг янзалж өгөөд хагалж өгөөд бордоог хийж өгөөд анх тэгээд анх энэ 170-80 айл тарьдаг байсан. Амжиргааны төвшин дээшлүүлэх талаар ажилгүй иргэдэд газар өгч ингэж хэрэгжүүлж байсан юм аа. Үн төлбөргөө, газраа өнгөө, усан өнгөө, энержиэс усныхаа мөнгөийг гаргаж ногоогоо тэгэл өөрөөсөө сайхан тариад авч чадах юм бол асар их гоё ногоо тарьж авч байгаа шүү. Энэ худгийг энержиэс компани суманд төлөөлж өгөөд худаг түгээгчийн ажилд анх орсон. Энэ худаг бол суманда ерөөсөө 2 хүн байгаа. Энержиэс цэвэршүүлээд одоо ард иргэдийн унданд зориулсан ундны зориултаа цэвэр ус гэж гаргаж өгсөн. Ийм усгаа юм ард иргэд бол энэ усанд бол сэтгэл ханамжтай байдаг. Одоо нэлээ олон жил болж байна энэ ус усаад. Гүний ус. Болохоор энэ тэр талаар эрүүл мэндэд холбоотой сайн да. Уурхайн компани ачаад ингээд цэвэр ус уудаг болсон. За энэ суманд анх ирээд одоо жижигхэн өрөө хүний жижигхэн 3-4 харьцаатай жижигхэн өрөө түрээслээд бизнесийн гарааг эхэлж байсан бол одоо ингээ өөрийн хувийн дэлгүүртэй тодорхой хэмжээний бас харилцагч
олон нийттэй болоод ингээд амьдарч байна. Одоо ажлын байр маш ихээр бий болж байна. Ажилгүй иргэн гэж байхгүй болж байна. Дагаад түүнийгээ дагаад хотчлт бий болж байна. Хүн амын төвлөрөл маш их болж байгаа. Энийгээ дагаад жижиг дунд бизнес, жижиг дунд үйлдвэрүүд бол маш их хөгжиж байгаа. За миний хувьд бол энэ нутагт ирж үйл ажиллагаа явуулснараа энержи ресурс компанитай компани үйлчлэгээ хариуцдаг одоо хамгийн анх намайг харьцаж байхад бол OpsNet гэж компани байсан. Одоо Uni Service Solution болсон. Энэ компанитай бол одоо байнгын харилцаатай, байнгын хамтран ажиллаж байна. Тэднийд бас тодорхой хэмжээний бараа бүтээгдэхүүнийг нийлүүлж байна. Мөн төр болон хувийн хвшлийн зарим байгууллагуудад бол цэвэрлэгээний материал нэг удаагийн тавг сав хэрэгсэл гэдэг ингээд олон төрлийн материалыг нийлүүлээд миний хувьд бол манай гэр бүлийн хувьд бас ингээд бизнес маань өргөжөнд хэлээд маш таатай орчин бүрдэж байгаа. 2006 онд гэх юм бол манай сумын хүн ам бол 2000 гаруй хүн амтай байсан. Одоо бол яг үндсэн хүн ам нь 7400 гаруй болсон. За мөн явуулын болон хөдөлгөөнт хүн ам 12000 хүн амтай. Ер нь бол 20000 гаруй хүн амд бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээг манай эмнэлэг бол хүргэн ажиллаж байгаа. Хүн амын төвлөрөлийг дагаад бас тэр хэмжээгээр эрүүл мэндийн тусламж шаардлагатай үндсэн дээр манай эмнэлэг бол ингэж өргөжөж том болж байгаа. Уурхайн компаниудаас бол хамгийн том хөрөнгө оруулалтсан нь мэс засал, за дээрэс нь хүлээ авах яралтай цэцлэмжийн лабораторийн тасгийг бол ер нь бол иж бүрнээр бол тогтжуулж өгсөн байгаа. Үүнээс гадна 5-7 хувьцаат компанийн хувьд бол бас байнга хамтран ажилладаг. Дээрээс нь 16 онд бол жирэмсний сургалтын өрөөг тогтжуулж өгсөн. Тэгээд мөн нэг их хөрөгчийг маань жирэмсний сургагч багшаар Улаанбаатар хотын их төрхөө сургалтын төвд бол сургаж өгсөн. За тийм дэмжлэгүүд бол байгаа. За Эрдэнэс 5-7 хувьд бол яг нэг туслан гүйцэтгэгч компани бол поргон автомашин, дөрвөн тусламжийн поргон автомашиныг бас өгсөн байдаг. За мөн аймгийн хөрөнгө оруулалтаар бол бас нэлээд асуудлыг шийдэж өгсөн байдаг. Яг Герман улсын Амарок Volkswagen-ы ич бүрэн тоноглогдсон дөрвөн тусламжийн машин. За дээрээс нь 3D аппарат. Тэгээ өөр бусад бол тоногдох хөрөмжийг бол аймгаас бол байнга дэмжлэгээр аймгийн санхүүжилтээр бол тодорхой хэмжээс шийдвэрлэж өгсөн. Талах нарын боо махан бүтээгдэхүүн чиглэлээр үйл ажиллагааг эрхэлж байгаа. Ер нь бол энэ уурхайн цэцлэгээний компани болон энэ тээврийн компаниудын хүнс нийлүүлдэг. Талах нарын боонууд нийлүүлдэг. За би энэ сургуульд 2015 онд анх багшаар ажилд орсон. Тэгээ одоо 3 дугаар ангийн багш. Манай нөхөр нөө энержи ресурст ажилд ороод тэгээд хотоос нүүж ирээд тэгээд энэ сургуульд ороод одоо тэгээд энэ сургуультай багшлаад ажиллаад амьдраад явж байна. Манай сургууль нөгөө Кембрижийн англи хэлний дайнатын хөтөлбөр хэрэгждэг. За тэгээд мөн чадвартай багш нар аягүйх байдаг. За тэгээд манай сургуулийн онцлог нөгөө өөрийн гэсэн хөтөлбөртэй байдаг учраас нөгөө бусад сургуулиудаас аягүй давуу талтай болж байна. 2010 оноос эхлэн хэвлэл гэрэл зургийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. Нэг өөрийнхөө сонирхлоороо гэрэл зураг авдаг байсан. Тэгээд түүнийгээ дагуу нэг хүний зураг мураг угааж өгдөг, янзалдаг байж байгаа. Тэгээд 10 оноос уурхай эрчмээ авч одоо хүн амын төвлөрлөхтэй болж тэгээд нэг принтер аваад тэгэл ер нь хэвлэлийнхаа юмыг эхэлсэн дээ. Оюутлын чиглэлээр үйл ажиллагаагаа эхлүүлээд 6 жил болж байна. Тэгээ манайх анх 2012 онд эндээс оюутлын чиглэлээр 8 хүний бүрэлдэхүүнтэй тийм сургалтын үйл ажиллагаа эхэлж ирсэн. Тэгээ энэ одоо цэцээс өмнө уурхай хөгжсөний үр ашгаар одоо бидний одоо бизнес одоо хурдтай өсөж одоо компани болсон. Компаниудын захиалгууд бид нарт их ирдэг. Одоо энержи ресурс компанитай одоо нодон жилээс хойш нөөцний урьдчилгааны ойж одоо самтарч ажиллаж байгаа. Ажлын байр ч гэсэн одоо хайж ирж байгаа хүмүүс ч бас байгаа. Одоо нөхрөөгөө дагаад технэрэн жирдэг ч юм уу тий. Тэгээ би бол ер нь нэлээд олон эмэгтэйчүүдийг ажлын байраар хангаж байгаа. 2010 онд Сэлэн аймгийн Алтан болыг сумаас шилжиж ирээд ийм ажиллаж амьдраад одоо хүртэл тасралтгүй үйл ажиллагаа энэ бизнесээ өргөжүүлээд явж байна. Манайх цэвэр усны үйлдвэр ажилладаг. Говийн аймагт бол цэвэр ус маш их чухал хэрэгтэй гэдгийг олж мэдсэн. Цогццээ сумын 5-7 тэгээд албан байгууллагууд эмнэлэг,
сургууль, цэцэрлэг, бүх цэцэрлэгүүд зах зээл өргөн болж байгаа л гэсэн үг л дээ. Задан задгад сумын 3 дугаар багийн нутаг дэвсгэрд суу хөхтэй цэцэрлэг говь оюу хөгжлийг дэмжих сангийн хөрөнгөөр өмнө аймгийн суурган говь компани барилгын ажлыг үүсгэж ашиглалтанд оруулж байгаа. За өнгөрсөн жил 25, 26 дугаар цэцэрлэгийг бас говь оюу сангийн хөрөнгөөр барьсан. За энэ жил мөн Хамбогд суманд 640 хүүхдийн сургууль цэцэрлэгийн комплекс барьж энэ 10 сард бас ашиглалтанд оруулна. Энэ бүтээн байгуулалтын жилд өмнө говь аймаг 103.8 тэрбум төгрөгийн ажил ер нь нийтдээ хийж байгаа. Энэний 5 сая доллар буюу 2-3 тэрбум болж байна. За энэ нь бол энэ говь оюу толгой компани 15 онд байгуулсан гэрээний дагуу хийгдэж байгаа. Тэгээ нийтдээ одоо сангийн үүсгэн байгуулагдсан 2 жилийн хугацаанд бол 78 төсөл хөтөлбөрт 36 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бол энэ 3 жилийн хугацаанд бол хийсэн байна. Манай Булсын говь компани оюутлогын төслийн талбайд хүнсний дэлгүүрийн үйл ажиллагааг 8 дахь жилдээ явуулж байна. Манайх үйл ажиллагаа явуулахад бол оюутлогын компани ажлын байр бүх зүйлээр өнгөө хангаж өгж байгаа. Ажлын байр, тоног төхөөрөмж, ажиллах орчин, амьдрах орчин гэдэг бүх зүйлээр өнгөө хангаж биднийг ажиллуулж байгаа. Энэ зүйл бол оюутлогод айгүйх баярлагдав. Анхан үйл ажиллагаа явуулж ирснийг утга бид нэр одоо 7-8 жил үйл ажиллагаа явуулахад бид нэр бол айгүйх олон зүйлийг суралцсан. Тэгээд энэ 8 жил хүмүүсээс оюутлогын компаниас тавьж байгаа шаардлага, эрүүл ахуй, дээрээс нь санал хүсэлт гээд үйлчлэгээ талдаа бид нар бол айгүйх олон зүйлийг сурч мэдсэн. Анх манай компани орж ирэхэд оюутлогын үйлчлэгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг орон нутгийн компаниуд ер нь байдаг байсан. Тэгээ одоо манай орж ирээд тэрнээс хойш өдийг хүртэл айгүй олон компаниуд орж иж үйл ажиллагаа явуулж байгаа. Та юунууд нь айгүйх сайн нэмэгдсэн. Компаниуд нь их нэмэгдсэн. Оюутлогод кофе шоп байгуулагдаад хангамжийн хэлцээс тендер зарлаад тэгээд хамгийн анх байгуулагдаж хаад ажиллаж эхэлсэн. Тэрнээс хойш 4 жилийн хугацаанд бол их юм сурч мэдэж, их сургалтанд хамрагдаж кофений тухай зөндөө их мэдлэгтэй боллоо. Нийт 4 жилийн хугацаанд бол мэдээж кофе шопын үйлдэл ажиллагаа маань өргөжж хэрэглэгчдэд хэрэглээнд тохирсон их олон бүтээгдэхүүн гаргаж байгаа. Мөн жүр өөртөө хамтарч ажиллаж байна. Мөн орон нутгийн хэрэглэгч, орон нутгийн ханган нийлүүлэгчтэй хамтарч ажиллаж байгаагаараа бас нэлээд давуу тал болж байгаа. 2010 онд хамгийн анх нэг салбартай байсан. Тэгээд дараад нь админы кофе шоп гэдэг нийт одоогоор 5 газар кофе шоп ажиллаж байгаа. Орон нутгаас ажилчид хүмүүсээ авч бас ажлын байраар хангаж байгаа. Оюутлагаас дэмжлэг тусалцаа үзүүлж байгаа нэгдэж байр, тоног төхөөрөмж нэлээд том хэмжээний тийм тоног төхөөрөмж байраар бидлэж өгч байгаа нь бас их том давуу тал болж байгаа. Уурхайн ойролцоо амьдарч байгаа хүмүүсийн аж амьдралд эргээр нөлөөлж байгаа нь илэрхий байна. Ихэнх компаниуд үйл ажиллагаагаа хэвэн явуулахын тулд нутгийн иргэдийн итгэлийг олж авах хэрэгтэй гэдгийг ухамсарласан байдаг. Уурхайн ойролцоо амьдарч байгаа хүмүүсийн асуудлуудыг сонсож, ажлын байраар хангаж, эрүүл мэнд, боловсролын үйлчилгээ авах байгууламжуудыг бий болгон эргээр хувь нэмрээ оруулах хэрэгтэй гэдгийг компаниуд анхнаасаа мэдэх ажээ. Энэ бол хариуцлагатай уурхайн нэг жишээ юм. Монгол үйл ажиллагаа явуулж буй уурхайн компаниудын дийлэнх нь энэхүү үүрэг хариуцлага нухацтай авч үздэг. Бидний харсанчлан эдгээр компаниуд орон нутагт эерэг нөлөө үзүүлэхээр хичээн ажиллаж байна. Манай төр засгийн үүрэг бол компаниудыг орон нутагт эерэг нөлөө үзүүлж байна уу гэдэгт л анхаарлаа хандуулах явдал юм. Уурхай эдийн засагт яаж нөлөөлж байна вэ? Монгол Улс 2011 оноос хойш их хэмжээний гадаадын шууд хөрөнгө оруулалтуудыг уурхайн салбартаа татжээ. Энэхүү хөрөнгө оруулалтыг дагаад гадаадын олон ажилчин Улаанбаатараар дамжин орон нутагт ирж уурхайд ажилласан юм. Үүгээр юу хэлэх гэж байна вэ гэвэл гадаадын хөрөнгө оруулалт нь зөвхөн уурхай гэлтгүй Улаанбаатарын зочид буудал, рестораны бизнест маш том өөрчлөлтийг оруулах үр нөлөөгөө өгчээ. Хот даяар шинээр зочид буудал, ресторанууд нэгдсэн, үр дүнд нь зочид буудлын салбарт олон ажлын байр шинээр бий болж, Улаанбаатарт ирэх жуулчдын тоогч нэмэгдүүлэх
давхар ач холбогдолтой байв. Одоо бүгдээрээ Улаанбаатарын зочид буудлын салбартай танилццгаая. Уурхайн салбар бол Монголын хамгийн том салбар байгаа. Манай зочид буудлын одоо нийт үйл ажиллагааны үйл ажиллагаанд оруулж байгаа хувь нэмэр бол уурхайн салбар бол маш их өндөртэй. Шууд болон шууд бусаар. За мэдээж зочид буудлын өрөө ялангуяа гадны уурхай, гадаадын томоохон уурхай хөрөнгөөр орж ирснээр гадны экспатууд их хэмжээгээр Монгол руу ирж байгаа бизнес аялагч гэсэн үг. Тэдгээр улсууд маань одоо тухай улсынхаа буудал буугаад уурхайудаар очиж ажилладаг байгаа тийм. Манай компани хөдөлгөөнд рестораны бизнес Монголдо бас томоохон продукт сүлжээ ресторан байгаа. Уурхайн салбараас хүчтэй ингээ хөгжөөд ирэхээр болонгод бидний хөдөлгөөнд бас зах зээл маань өөрөө томорч ирээд өөрчлөлт бас гарч байгаа. Тийм үү энийгээ дагаад бас бидний нөгөө хэрэглэгчтэй судалтай болчихсон ихсэж байгаа учраас бас мөн бас нөгөө нэг рестораны бизнес маань өөрөө зах зээл дээр нэлээд өрсөлдөөн бас нэлээд ихсэж халин мөнгөний бас нэлээд бас өөрчлөлтийг уурхайн салбарт нь харуулсан. Уурхайн салбарын хөрөнгө оруулалтаас Монгол улс хэрхэн орлого олж байна вэ? Уурхайн салбараас олсон орлогоор улс, аймаг, орон нутгийн түвшинд төрийн үйлчилгээ, дэд бүтцийг хэрхэн хүргэж байна вэ? Монголын төр Монголд хөрөнгө оруулж буй уурхайн компаниудаас орлогын татвар, нөөц ашигласны төлбөр, хувьцаа эзэмших гэсэн 3 аргаар орлого олдог. Орлогын татвар гэдэг нь уурхайн компаниудын бий болгосон орлогод төрөөс ногдуулж буй татвар юм. Энэ нь та цалингийнхаа тодорхой хувийг төрд татвар хэлбэрээр төлдөгтэй ижил юм. Нөөц ашигласны төлбөрийн хувьд илүү төвөгтэй. Нэгэнт олборлсон алдаа зэс, нүүрс болон бусад эрдэс баялаг нь дахин сэргээх боломжгүй байгалийн нөөц. Нөөц ашигласны төлбөрийн зорилго нь эдгээр нөөцийг олборлсны төлөө Монголын ард иргэд төрд олгож буй татвар юм. Монголд нөөц ашигласны төлбөр нь тухайн компани олборлсон эрдэс баялагын үн цэний хувиар тооцогддог. Төр хувьцаанаас орлого олох гэдэг нь Монголын төр уурхайн компанид хувь эзэмшснийхээ хувьд хувьцаанаасаа орлого олдог. Уг орлогоо бүрдүүлэхдээ засгийн газар шууд бүтээгдэхүүнээ зарж, борлуулж, эсвэл бэлэн мөнгө хэлбэрээр уурхайн компаниас авч болдог. Улсын төсвийн гол орлого бүрдүүлэлтийг бол мэдээж уурхайн салбараас л орж байна. 17 оны байдлаар ерөнхийдөө дотоодын нэг бүтээн 22% ч байд юм уу те. За ажилтны салбарын нэг 75, 74%-ийг за гадаад хөрөнгө оруулалтын нэг 64%-ийг за экспорт 90%-ийг бол яг нь уурхайн салбарыг эзэлж байна. Тэгээд энэ тоо маань өөрөө цаашд бас өсөх тийм хандлагатай байж байна. Жил болгон 1-2%-аар бол өсөө явж байна. Тэгээ энэ орлого бүрдүүлсний гол ач холбогдол бол яг энэ бол мэдээж төсөв барилтанд орчин тий улсын төсвийг батлах, мэдээж орон нутгийн төсвийг батлах, эргээд энэ нийгмийн мэдээж их хэмжээний хөрөнгө оруулалт шаардна. Тэр хөрөнгө оруулалт нэлээд дунд урт хугацаанд хийх шаардлагатай байдаг. Энэ хэмжээний эрсдлийг даах одоо юу гэдэг эдийн засгийн чадхуулалтай компани бол Монгол улсад бас харьцангуй бага байна л да. Нөгөө төр ер нь олон улс ч гэсэн энэ чиглэлийг хөрөнгө оруулалтыг мэдээж үндсэн дамсан томоохон группууд, корпорациуд хийж явдаг. Энэ чиглэлээр гадны хөрөнгө оруулалт заашгүй шаардлагатай байдаг. Уурхайн салбар нь олборлож эхлэхээс өмнө хайгуулын ажилд олон жилийг зарцуулдаг онцлогтой салбар юм. Хайгуулын ажил нь өндөр өртөгтэй, уурхайн цаашид ашигтай ажиллах боломжтой бол энэ мөнгөө эргүүлж олдог. Ийм учраас хайгуулын ажиллагаа нь маш эрсдэлтэй. Хайгуулын ажиллагаа явуулахгүйгээр олборлолт гэж байхгүй, олборлохгүйгээр орлого олох боломжгүй учраас хайгуулын ажил цаг хугацаа, хөдөлмөр болон зардал их шаарддаг. Уурхай хөгжиж буй аль ч улс оронд ийм л замаар ажил явагддаг. Тийм ч учраас эдийн засагт их хэмжээний орлогыг төвлөрүүлэх хүртэл тодорхой хугацаа орох юм. Уурхай өндөр хөгжиж төлөвчсөн орнуудын туршилгаас үзэхэд Австрали, Канада зэрэг улсад хайгуулын болон олборлолтын компани хамтран ажилладаг. Ингэснээр уурхайн төслөөс тодорхой хэмжээнд орлого олж, давхар хайгуулын ажлаар дараагийн төслүүдэд олоход нь компаниудад дэмжлэг болж ажилладаг байх жишээтэй. Манайд ч ийм арга замаар компаниуд ажиллах боломжтой.
Энэхүү нэвтрүүлгээс бид цаашид уурхайн хөрөнгө оруулалтад суурилсан бизнес хөгжил явагдаж, сумаар нутагт үйлчилгээ сайжирч, шинээр олон ажлын байр бий болох бүрэн дүүрэн боломж байна гэдгийг харлаа. Мэргэжлийн туршлагатай компаниудын хөрөнгө оруулалтыг татаж, хайгуул, олборлолт хийхийг нь дэмжиж байж л төрийн орлого аажимдаа нэмэгдэж, монголчуудын амьдралын чанар сайжирна. Манай уурхайн салбарын хөгжилд гадаадын хөрөнгө оруулалт чухал ач холбогдолтой болохыг хүмүүс төдийлөн анхаарахгүй байна. Орон нутгийн түвшинд эерэг үр нөлөө үзүүлэхэд анхаардаг компаниудтай түншлэлийг бэхжүүлэх нь чухал. Гадаадын түншүүдийн тусалцаагүйгээр Монголын уурхайн салбарыг хөгжүүлэх боломж хомс юм. Учир нь тэдэнд туршлага, ур чадвар, техник технологи байгаа учраас тэр уурхайгаас эдийн засгийн өндөр өсөлтийг бий болгосон Австрали улсаас жишээ татъя. Австралийн уурхайн салбарын хөгжил гадаадын хөрөнгө оруулалтаас бүхэлдээ хамааралтай байсан. Харин өнөөдөр тус салбар нь Австралийн эдийн засгийн гол хөдөлгөгч болсон байна. Мөн уурхайн салбар нь инновац, засаглалаараа дэлхийг тэргүүлэгч боллоо. Энэхүү амжилтын талаар элчин сайд Джон Лангтри тайлбарлана. We have concluded that the best way to generate the best national income from our mineral resources is to attract good quality foreign investment and to make sure there's a good return from the public through employment, infrastructure and also taxation and royalties. The state regulates the investment to make sure that it's in the national interest and also that it contributes to the national wealth, and it can do so through employment, it can do so through infrastructure building, it can also do so of course through taxation and royalties. Generally it is the foreign investment, but in some cases where there is a broader use for the infrastructure, particularly the state governments in Australia, not so much the national government, but the state governments may build some of the infrastructure. Манай уурхайн салбар өсөж хөгжихийн хэрээр компаниудын үүрэг оролцоо чухал болж байна. Гэхдээ бид нийт монголчуудын сайн сайхны төлөө үйл ажиллагаагаа явуулдаг байх нь чухал юм. Үүний тулд наад зах нь бид олон улсын түншүүдтэйгээ ойр дотн ажиллаж, техникийн чадамж, ур чадвар, мэдлэгээ хөгжүүлэх хэрэгтэй байна. Бидний харж байгаагаар уурхайн салбарын амжилт манай орны цаашдын ирээдүйтэй нэгт холбоотой юм. Бид богино хугацаанд түншийн харилцаагаа бэхжүүлж, маш ихийг олж авах боломжтой. Хэрвээ төвчээртэй байж чанартай хөрөнгө оруулалтыг дэмжих зөв арга хэмжээг авч чадвал урт хугацаанд ч орлогын томоохон их үүсвэрүүдээс ашиг шимийг нь хүртэх болно.